Энэ өдрийн амар амгалан айлтгая. Тэгэхээр одоо дүүчин өдөр гэж бид нар ярьж байна. Тэгэхээр дүүчин гэдэг үгийг болохоор бид нар үг болон утгын үед ойлгох нь зүйтэй болов уу гэж бодож байна. За дүүчин гэдэг үг маань болохоор төвдүг, юу гэсэн үг, их өдөр, их цаг гэсэн үг. Утгын үед үзэх юм бол их үйл явдал, тэмдэглэлт үйл явдал гэж одоо ойлгож болох юм байна. Тэгэхээр одоо альва улс үндэстэн за хүн төрлөختний дүүхэнд түүхэн үйл явдал болдог. Энийг бол их үйл явдал, тэмдэглэлт үйл явдал гэж хэлдэг. Тэгэхээр одоо энэ зуны тэргүүн сарын шинийн 15-нд бас нэг хүн төрлөختний хувьд түүхэн үйл явдал болсон. Энэ түүхэн үйл явдлыг бид эртөө тэмдэглэж чая. Тэгэхээр энэ тэмдэглэлт үйл явдал маань зөвхөн бурхны шашинтуудтай холбоотой бас хүн төрлөختний хувьд бас их тэмдэглэлт онцгой өдөр юм аа. Яагаад ингэж хэлж байгаа юм бэ гэхээр энэ өдөр одоо хүртэл хүн төрлөختөн тэр түүхэн тэмдэглэлт өдрөөс улбаалсан тэр сургаал номын үр шимийн хүртэж байгаа их хүмүүн Сидарт гэж хан хүмүүн энтэгт мэндэл төрсөн. Мөн энэ өдөр бол Сидарт хүү бол хан хүмүүн бол төгс хийгээр бурхан багш гэж монголчууд бид хүндлэнтэй гэж хүндэлдэг ийм хүн төгс хийгээрсэн. За мөн одоо энэ өдөр нирван дүрийг үзүүлсэн ийм тэмдэглэлт өдөр юм аа. Тэгэхээр бурхан багш өөрийн шив анандтай бол маха паринибан сут гэж одоо ийм судар дээр юу гэсэн мэ гэхлээр ананда сүсэгтэн хүн бурхан буддагийн мэндэлсэн төгс хийгээрсэн анхлан номын хурд эргүүлсэн нирван дүрийг үзүүлсэн газар очиж одоо сүсэлж мөргөл хийх нь зүйтэй юм а гэж хэлсэн байна. Тэгэхээр үүндээс болоод одоо ямар асуулт гарч байна гэхэлээр энэ түүхэн өдрийг бид нар яаж тэмдэглэх ёстой юм бэ гэсэн асуулт гарч байна. Тэгэхээр түүхэн өдрийг бол мэдээж энэ сайхан өдрийг дурсан санаж дээрээс нь одоо баяр цэнгэлтэйгээр одоо тэмдэглэхээс гадна чухам энэ өдөр яг ямар үйл явдал болсон юм бэ гэдгийг санаж авах зүйтэй юм болов уу гэж. Тэгэхээр бурхан багш бол сургаал номдоо юу гэсэн мэгээр нэг гар нөгөө гараа угаадгийн адил гэж. Бэлэг оюун ухаан, сайхан сэтгэл хоёр бол хүний одоо хамгийн одоо нандин эрхэн дээдлэх зүйл юм шүү гэж одоо сургасан байна. Тэгэхээр энэ өдрийг бид нар яаж тэмдэглэх вэ гэхлээр өөрсдийнхөө зүрх сэтгэл, оюун ухаанаа одоо зүрх сэтгэлээ ангаар үсгэж, оюун ухаанаа улам одоо эрдэн ном суралцаж улмаар одоо бурхан буддаа мэд одоо бэлэг уян ухаан дэлгэрсэн бусдыг энэ нэг үс сэтгэл одоо дэлгэрсэн ийм одоо бурхан буддаа шиг болъё гэсэн хүсэл мөрөөдлөөр тэмүүлэлээр энэ өдрийг тэмдэглэх нь зүйтэй болов уу гэж бодож байна. Тэгээд та бүхэн энэ зуны тэргүүн сарын шинэ 15-ны өдрөө сайхан тэмдэглэлээрэ гэж одоо бурхан шишнүүд болон том нийт одоо Монголынхаа ард түмэнд одоо хэрэгжвэнэ.